Энэ өдөр хаан улс төркийн залуучуудын зөвлөл анх дахь хуралдаанаа хийлээ. Залуучуудын зөвлөл тус төркийн бүх салбарын залуучуудын төлөөлөл болох 45 залуугаас бүрдсэн бөгөөд өнөөдөр эдгээр залуус албан ёсоор үнэмлэхээ гартаа авлаа. Өнгөрсөн 7-р сард хаан улс төргийн иргэдийн төлөөлөгчдийн ээлжид хурлаар хаан залуус залуучуудын хөвгчлийн хөтөлбөр батлагдаж хаан улс төргийн залуучуудын зөвлөл байгуулагдсан. 16-аас 39 насны эмч, багш, оюутан сурагчдаас бүрдсэн залуучуудын зөвлөл цаашид тус төргийн 45 мянган залуусын төлөөлөл болж тэдэнд хүрч ажиллах юм а. Хаан улс төргийн энэ чуулган өнөөдөр яг энэ баяр төдрийн тохиолдол хийж байгаад нь бас баяр хүргэх ёстой. Та бүхний өмнө бүх юм нээлттэй байна. Үнэхээр хүч чаддгийн бол авч чаддгийн бол одоо үнэхээр зориг тавиад энэ болгон бол та бүхний өмнө нээлттэй байна шүү. Сурагч нээлттэй байна, ажил хийгч нээлттэй байна, улс төр хийгч нээлттэй байна, бүх юмч нээлттэй байна. Хамгийн гол нь энийг яг та бүхэн өөрсдөө боцноор биш энэ Монгол орноо хөгжүүлгэн тэр дундаа энэ хаан улаа хөгжүүлэхэд зарцуулах гад ингээд хуран цуглаж байгаа гэж баяр хүргэе. Төсвийн тодотголын хүрээнд хаан улс төргийн залуучуудын зөвлөлд 75 сая төгрөг баталж өгсөн байна. Залуус энэ мөнгөөр нийгэмд чиглэсэн олон төсөл хөтөлбөрүүдийг санаачилж хэрэгжүүлнэ. Залуучуудын зөвлөлийн эдгээр 45 залуу боловсрол соёл гэх мэтчлэн ажлын хорогдлоо туваагдан санал санаачлал гарган дараа дараагийн хурлаар хилэлцэж бодит ажил хэрэг болгох юм а. За 1990 өөрчлөлт шинжилгээс хойш Монгол залуучуудын асуудал залуучуудын бодлогыг тодорхойлдог институцийн зөвхөн төрийн бас байгуулгаар л явдаг байсан. Одоо залуучдын холбоо, оюутны холбооч гэдэг юм холбоодоор төрийн бас байгуулга байхаар мэдээж аливаа сан санаачлал дэмжигдээ төрийн бодлого тусах нь бол учир дутагдaltaй байсан бол хан уул дүүрэгт энэ дээр хан уул дүүрийн залуучдын холбооноос санаачлаад дүүрэг өөрөө залуучдын зөвлөлтөй болооч энэ зөвлөлийн дүүргийн залуучдын хороо болгоноос мэрэгжил болгоноос төлөөлөл болгоод залуучудаа сонгоё гэдэг 45 гүшүүний бүрэлдэхүүнтэй залуучдын зөвлөл байгуулж байгаа. Тэгэхээр энэ зөвлөл маань юу гэхээр сая мөн саяхан 7 сард иргэдийн төлөөлөгчдийн хурлаар батлсан хан улс төргийн залуучдын хөгжлийн хөтөлбөр гэж байгаа. Тэр хөгжлийн хөтөлбөрөө хэрэгжүүлэх үндсэн зорилготой энэ зөвлөл байгаа. За би 6-р оны залуучдын төлөөллийн зөвлөлийг төлөөлөд өндөрсөн. Хан улсын залуучдын зөвлөл анхныхаа зөвлөхөнд хийгээд явчихлаа. Төвтийн зөвлөсөөс олон олон залуучуудыг хамруулад тий аль болох бүх бүсийг хамруулад зөвлөлт хийгээсэн гэж бодчихлаа. Хан залуус хөгжлийн хөтөлбөрийн үндсэн 5 зорилготой. Тухайлбал залуучуудын хөдөлмөр эрхлэлт, эрүүл мэнд, чөлөөт цаг, мэдлэг боловсрол, ур чадвар багтаж байна. Тэгвэл залуучуудын зөвлөлийн эдгээр залуус дээрх зорилтуудыг хэрэгжүүлэх тал дээр санал бодлоо нэгтгэн ажиллах юм байна.